чүмхтэй пицца. Пицца хат. Эхлээд тантаа үзэж та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ их үеийн зочны хамрт Монгол улсын даяар дуусах далаа даян дайшин дархан авраг хорлогийн баян мөнх 100-ийн манлаа бүх хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. Тантаа үндэсний баяр наадмын цаг үеийн асуудлаар ярилцъя гэж хүрсэн юм аа. За маргааш үндэсний баяр наадам болон ардын хувьсгалын ой гэдэг төрт ус байгуулагдсны ой гэдэг ардчсан хувьсгал байгуулагдсны ой гэж нэрлэлдэг. За ингээд монголчуудын хувьд үндэсний баяр наадам эхлэх өмнөх өдрүүдэд зүүнний магнат энэ хоёр бүхий хинэн магналж гарах вэ гэдэг асуудал талцсан асуудал болчиход байна л дээ. Баяр наадмын комисс нь өсгөх хоёр авраг гарнаа гэдэг. Бүхний албаа бас шийдвэрлчлээ. За сүхөт авраг би зүүнний магнатаа гарнаа. Тэгвэл амжилтаар нь бүхийг ирэн бэлтгэс хоёлаа ярьцлага эхлэв. Ямар учраас ирэн бэлтгэв юм бэ? Тэгэхээр энэ юмор дүү юу хэлэвэл ирэн бэлтгэндээ тогтоодог энэ бүхэн барилдааны дүрмийн баталдаг байгууллага нь систем зөвлөл гэж байдаг. Бид чинь бол төрөлтөө 66 гишүүдтэй. Систем зөвлөл даргатай байх хэрэгтэй. Тэгээд өөрөөр хэлбэл энэ систем зөвлөл хурл хийж энэ барилдааны дүрмийн батлан алдас болох эрэмзэнтэй тогтоох. Тэгээд одоо энэ бүх одоо юмыг дүрмийн заадаг байх. Тэгэхээр энэ байгууллагч нь одоо юу нүрд бол систем зөвлөл хурлдаг 10 жил болчих. Яагаад хуралдаа? Яагаад зүгэлдэг хууль эрхцэн чадамжгүй болсон? Чадамжгүй. Ер нь хэлбэл 2003 онд бол үндэсний өөхийн холбоо бол хууль эрхцэн чадамжгүй болсон. Их хурлын одоо асуулыг шийдэж тарсан, баг хурлын одоо зохион байгуулагдсан системийн даргын сунгаагүй дөрвөн заасан. Тэгээд энэ хүмүүсүүд системийн хууль хийх нийлдэггүй гэж шүү. Ер нь хэлбэл их хурл баг хурл ер нь энэ холбоо хөлен зөвшөөрөхгүй байна гэсэн. Тийм учраас хуулийнхаа дагуу юм уу төрийн бас байгууллагын хуулиар юу нэг бол одоо хуулийнхаа дүрмээр энэ одоо холбоо бол одоо дампуурс одоо ажихгүй нэг жиг хэлэх юм байна. Ийм л холбоо байхгүй. Тэгэхээр энэ эмнэлгийн асуудлыг бол одоо энэ шийддэг газар байхгүй. Юм шиг холбоо мөр тэргүүлэгч гэдэг нь өдөр тутмын ажлын хүмүүс байгаа. Тэгэхээр энэ шийддэг газар байхгүй учраас энэ гацаалууд ийм байдалд ороод тэгэл өөрсөө өснийхээ одоо ивэл байдаг өгчүүдийнхэн талд бажаалаад хөдөлгөөн хөрмөг нэгтрүүлэх гээл хөдөлгөөн хөрмөг танилцуулах гээл ингээл яваад байгаа. Энэний том гэрч цаана байна гэвэл одоо модон жилийн наадмаар маргалцсан асуудал шүү дээ. Тэгэд энэ жил хүртэл нэгэн жилд ягаа шийддэг юм бивэл шийддэг байгуулга байхгүй. Эксин чадам систем бүлэ хурл зарлал ирэхгүй гэж байна. Энэ холбоо хөлийн зөвшөөр Тэмцээс энэ чинь баян наадмын комиссийг хүлээгээл баян наадмын комиссийн үеэрл одоо тулгуж яаж энэ асуудлыг нэг шийдүүлж явна гэсэн. Ийм л одоо болохоо бузуу юм л хийгээд байгаа байхгүй юу. Тийм л одоо шээс энэ түүнээс энэ бол одоо эрен бизнесдээ тогтлох ядаад их юм байхгүй. Энэ зөв эрен бизнесдээ тогтоод эднэрийн бүр гадлаг усны жишээлээд хэлээ л дээ. Жишээлбэл арслан цолтой хүнээс одоо улсын наадам 500 мянган гэрдэнэ баг. А улсын наадам нэг үзүүлсэн амар жаргал үлээ. Орно гэвь. Тэгээ энэ хоёр хүний эренби тогтоохдоо улсын наадамд хамгийн олон давс нэг өдөрийн барилдаа олон давснаар нь тогтоосон баг. Жишээлбэл одоо амар жаргалд нэг 9 давж үзүүлсэн учраас 5 удаа үзүүлсэн боловч үнхэрд нь одоо 9 давааг 8 давж үзүүлдэл хэлсэн гэсэн ийм юга урд талд нь ганцхан үзүүлсэн тэнийг одоо орсон байх шүү дээ. Амар жаргал би одоо нэрийн бас ягаад ахчих байна те. Тэгэхээр энэ юуг харуулж байгаа юм гэвэл эн чин одоо том ойд тэгээд нэг наадамд олон давсан бүхэн ажилхан цолтой өгчүн төрөө чийрийн бэлдэлдэм байх нэг харуулж шээ. Энэ эргээд алслан дээр юм байхад дээш аврагдаар очиод мөнхө таврах эрхэн баяр аврах хоёр байна. Мөнхө таврах юун жилэ төрөөсөн нэг төрөөсөн. Тэгвэл эрхэн баяр аврах нь төрүүлээд нэг үзүүлсэн бас шүнгэн төвлөгөөд гээд үлдсэн. Тэгэхээр амжилттай нэг харах юм бол эрхэн баяр илүү юм шиг мэдлээ.
наадах нь бол хоёр наадам төрүүлсэн дооцогт их өдрүүлэхдээ 10 давж төрүүлсэн. Тэр 10 давсан гэдгээрээ энэ хүн байраа эзлээд одоо ингээд ирэн бэзлээ явж шүү дээ. Гэтэл энэ яваад 70 ургадаа өсгөө сүхгүй төдөр хөрөнгө их өөрчлөгчдөг. Амжилтаар ингээд одоо 6 давсан, 7 давсан, 8 төрсөн бүхий тоолоод ирж шүү дээ. Энэ чинь тийм шаардлага байхгүй. Энэ бол яг үхээр шүүдэл одоо тэр арслан авраг хөрийг 99 маягаар л яваад орход бол эн чинь одоо их хөө төрүүлсэн 10 давж төрүүлсэн сүхбатны байраа эзлэн. Дөрөв төрүүлэхдээ 10 давж одоо 9 давж одоо төрүүлсэн өсгөөйн дараач юм ирэн бэйзлэн. Энэ бол ямарч маргалдах зүйлгүй. Энийг бол бүхэн албаа тусгай одоо зохион байгуулж маргаан үүсгэж наадмын төв хэмсийг одоо ухуулж, цэнхрүүлж ийж энэ асуудлыг шийдүүлж явах гэсэн юм арга. Түүнээс чинь энэ зөвөр шийдэйвэл бүтэн жилийн дотор маш их олон арга байгаа. Жишээ их баг хурлаараа шийдвэрлчих болох байсан юм шүү. Их баг хурлаар нь хуралдахгүй шүү. Хуралдахгүй. 12 жил хурлаа өгөөч. Тэгээд шийдвэрлэх бидэн шүү. Өөрөөр хэлбэл энэ байгууллагын үдирдлэг хүмүүсүүд бол албан ёсны үдирдлэг биш. Нэмд орж данзан гэсэн. Нэмд орж тэргийн биш. Данзан бол цэцлийн зөвлөлийн хурлаас тэр дэд тэргийн батлаад цалин мөнгөний тоо хязгаарыг тогтоож өгдөг. Эндээ тэр цалин дэнцлийн цэцлийн зүйл өргөлддөг дүнтэй одоо тэр байхгүй одоо ямар юмар яваад байгаа мэдэхгүй ийм байгууллагад яваад байдаг. Аа хэн бол нэмдэрж бол шүүхэд өргөдөл гаргасан байдаг. Намайг нөхөөлөн тэргийг тооцч өгөөч гэж. Тэгэхээр шүүхэд шийдвэр бол таны тэргийг гэж тооцох боломжгүй. Их хурлаар тэргийг хөрөлдүүлэх асуудлаа хөрөлдөж асуудлыг шийдэг өгсөн байдаг. Тэгээд тэр шийдвэрч байхгүй. Их хурлаа хөрөлдүүлж шүүхэд 3 удаагийн шийдвэр болсон. 3-ийн биелүүлдэг. Ингээ хууль гис гисэн хууль алхчих гэсэн юм ус байхгүй чи. Энд бол ямар ч үзлэг байхгүй сүхбат бол одоо төрийн ерэн байжлах хэвээр. Дараа нь бол өсгөө гарах хэвээр. А энэ нь бол зөв зөвтэй хийсэн юм яа. Ерөнхийлөгч нь одоо зорилго дээр яг зөв хийсэн байна. 08 08 08 ягаад гэвэл ерөнхийлөгч нь таны хазын дараа цагаан сонд тань өгсөн байл л ярьж байна. Тэр яаж байгаа юм бүх тө бид өнөөдөр яг юу хүнийг одоо зорилго гаргах юм бол судалж үтсэн. Тэгээд судлаад үзэхэд 2004 онд энэ яг энэ хуулиар бол 2004 онд Сүхбат гарах арга болчихжээ. Аа өсгөө энэ 2009 онд болжээ. Тийм учраас төрүүчийн одоо ирэнг гарах гэн зорилгыг гарах гэн Сүхбат гарах гэн зөв юм байна гэдээ гаргасан гэж ярьсан байл. Энэ бол түүний зөв. Харин данзын өсгөлтөр бол ерөнхийлөгчийн зорилгод бол тэр юм заагаагүй гэж хэлээ. Ерөнхийлөгчийн зорилго төрийн дэмгэний зорилгод бол тэр ирэнг дугаар одоо тийм заадаггүй гэдгийг данзын мэдхийн хэрэгтэй юм л да. Тэр бол бичгийн үн гэж байгаа юм бас эрдэмтэн үн гэж байгаа юм. Тэгээ энийг мэдхгүй байвал үнэхээр юм одоо харамсалтай байна. Өөрөд Монгол Улсын ерөнхийлөгчийн зорилго бүхэн спорттой хөгжүүлэх энэ дөр амжилттай гаргасан сайн барилдсан учраас гарахаа уруулсуулаад өгчөхө дөрмийн дагуул гэж гарахаас биш. Тэр ирэмбэн төдийд болсон энэ нэгс нь тэр тайлбар тайлинг бол ерөнхийлөгчийн зорилго тусахгүй шин. Түүнийг бол данзан сайн мэдэж явах хэрэгтэй. Тэгсэн мэт хөдөл яриад байгаа байхгүй. Данзан ба тайлбар бас сонсөн. Тий. Хэрлийнхэн төгсөн тайлбар. Тий. Тэгээд дараа нь хоёлоо өгч. Энэ дөрмийн 3-6-гийн 1-д ижил цалтай бүхчүүдээс тухайн цалны болцлоо олон биелүүлсэнийг энэ хүү нөхцөл нь ижил байвал доод давааг олон давсныг эхэнд нь нэрмэлнэ гэж заасан байна. Энэ заалт ёсоор хэрвээ эхний хоёр нөхцөл нь өөрөө ялгарч байгаа бол 6-5 хүртэл давааг тооцох шаардлагагүй гэсэн санаа энд байна. Монголын эзэн бүхэлбөө энэ заалтуудыг баримтлан бүхэн ирэмбэлсээр ирсэн бөгөөд 2014 оны наадмаар хоёр шин дархаврыг мөн л ингэж ирэмбэлсэн. Дүрмээр болгосон эрх бүхий мэрэгжлийн байгууллага дүрмийн дээрх тодорхой заалтыг баримтлан Өсгөөр Сүхбат нарыг өнгөрсөн жил ирэмбэлсэн атал Сүхбат энэ ирэмбийг хүлээн зөвшөөрөхгүй маргаан үсгэсэн Өсгөөр ардмын хөндлөлт баруун талаас гарснаар хууль ёсны ирэмбэн эдэлж чадаагүй. За ингээд дөрмийн дагуу мэрэгжлийн байгууллагын гаргасан шийдвэрийг Сүхбатар хаврын хөлийн зөвшөөрөгөө мэрэгжлийн байгууллага шүү дээ. Энэ чинь ихсэн чадамжгүй байгуул. Энэ усуд хязгаарч хариуцлахгүй л байхгүй. Энэ нөхцөл ямар ч үдээ хийж хариуцлахгүй л байхгүй гэдгийг л би юм уу гэхэлий нэгт. А хоёр дахь гот бол ингэж байна. Эерэ хэлвэл хэн мөнхөрд нь аз жаргал хөрөө, аз жаргал хөрөө асуудал яваад шахгүй. Мөнхөрд нь аз жаргал хөрөө бол мөнхөрд нь хан үзүүлсэн бол аз жаргал ганц үзүүлсэн нь урд нь орч шүү дээ. Тэр ягаад гэвэл 9 давсан. Мөнхөрд нь давж үзүүлсэн давуу давсан гэдээ гарч шүү дээ.
мөнхө ихэн баяр үдөр бас тэр одоо эсвэл сүхбат үдөр оролд их юм бол их хорд арав төрүүлж давж төрүүлсэн сүхбат байгаа байхгүй. Тэгэл энэ шууд байрыг эзлэхэд хоёр бусдаг цолын эренбийг ингэж эзлүүлчихэд сүхбат өсгөө үдөр очиод ингээд одоо амжилтаар нэрэн билнэ гэсэн ийм тайлбарлаад байдаг агуулгагүй байна шүү дээ. Энэ бол агуулгагүй. Тэгээд эдгээр бол хариуцлах хүлээх юм учраас бол эдгээр одоо дугаараа одоо тэг яагрилж байгаа. Энэ бүхэн олон учраас ивэлт авдаг гэдэг юм бөх байдгийг шүү. Хитгэн хүний олоо шүү дээ энэ чинь. Тэг хитгэн хүний олоо бид нар бол энэ тамаа واخхгүй өндөр үгүй ядагддаг, шүүмжилдэг, одоо үннийг гэлдэг. Тэр л одоо жудаггүй мод өгөх юм дууссан. Кэрэгэ гаргасан бүх орднаас. Сүхбат аваргыг тэгээ бүхний холбоо яагаад ингэ гадуурхаад идэх тань. Яагаад гэвэл энэ ман сүхбат биш, хоёр сүхбат гадуурхдаг байхгүй. Гүнсгийн сүхбатгээд одоо талигаач. Энэ яасан үйл яг чинь үнний хэлэх юм бол энэ бүхэн олооны ганц ивэл 25 жил чинь ганц Батөрдний олоо байсан. Тэгээ Батөрдний нэг нь 70 жилээр нэг нь 80 жилээр хайсан хоёр сүхбат байхгүй. Энэ хоёрыг үгүй яддаг байхгүй бид нар чинь. 70 80 жилээр нь хайсан болохоор. Хайсан болохоор. Тэгээд одоо өнөөдөр сүхбат том сүхбатыг хар. Гүнсгийн сүхбат бол одоо ингээд алсын зүйл юм бол зангсан. Улсын зам султай хүн 70 жил байгаад үзүүлдэлтсэн. Төвсөн гэн авраг болж яах вэ? Үзүүсэн арслан болох бүх одоо яваад ирсэн тэр жишгийг алдуулаад ингээд ингүнчөөд гомдж явсаар гэж чэйжин дээр арслангийнхаа юг шивүүлээ тэгээд нас барлаа шүү дээ. Тэгээд нас барахт нь хүртэл бас одоо тэр ажид дэрэлд нь бол бүх олооноос нэг засуулчих. Тэгэхээр энэ хүмүүсүүд одоо ингэж бөхшүүдийг алагчилж үздэг. Ингэж одоо өөрөө бөхшүүдийн хооронд нь дуурал дээр хуваач гэсэн. Намайг жүдггүй өхийн доондор бол 8 хүний доондор бол 1 номерт нь давчихсан байж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм байдлын ажлыг хийж явдаг энэ болох үтхгүй энэ бол зүгээр захын энэ бүхэн үйл явдлыг хаяагүй сөгчөнө гэсэн үг. Тэр нь энэ бол цаашаа онгойлгох юм бол күнд хэлэхэр ичмээр юм уу зөндөө бай. Өсхөөр дархан аврын хэлсэн үгийг танд үзүүлье. За тэг. Ийм тань. Доктор ширүүн уур амьсгал бий болгосон. Зодон цохон үсгэж бэлэн нөхцөл байдал үүссэн. Тэгвэл би төрөө ард түмнээ хүндлээд буулт хийж баруунаас болсон юм аа. Тэгээ энэ жил энэ удаа би бол зүүнээс болсноо гэдгийг хэлсэн. За тийм. Тэр энэ хөөхтүүд хамаа байхгүй. Энэ хоёр хөөхтүүг бол энэ бүхэн холбоо төрхөрч ингэж одоо талцуулж байгаа болохоос эдэн чи найз нөхдөд. Би энэ гөрөндөлдөг. Сүхбат ч гэсэн одоо сайхан бийтэй илтгэртэй жинхэнэ сайхан бөхгөөд миний нүрэн дээр коммунист эсвэл юу магчсан юм эдэн. Тэгэд эднийг энэ холбооны нөхдөд бүдлүүлж байгаа байхгүй. Өөрө хэлбэл би одоо сүхбат өсгөө итгэлийн мөрөө гэв. Чи тэгж 80 жил хөндлөө гарсан юм бол энэ өнгөрсөн жилийн хугацаанд ягаад энэ асуудлыг шийдвэрлүүлээгүй юм бэ? Ягаад өнөөдөр наадмын утгаар босч ирж байгаа юм бэ энэ гэж. Энэ асуумаар байна л дээ. Ягаад энэ асуудлаа тавиагүй, гомдлоо ягаад тавиагүй? Чамаа бүр зүүнний магнат байхын гүнчлэн чиний өвдөд чамаа амж авсан шүү дээ. Эхтэй илүү эрэмбтэй гэдэг харуулахын тулд амж авсан шүү дээ. Тэгээ чи ягаад гомдохгүй битэн жил явж ягаад өнөөдөр ингэж хэлж байгаа юм бэ? Ягаад энэ шийдвэрлэхгүй байсан гэдэг асуултыг би тавьмаар байна шүү дээ. Тэгвэл энэ хүн бол хариулах юм байхгүй. Ягаад гэвэл бүх халуун мэднэ гэж хариулсан. Тэгвэл бүх халуун нь бол ямар ч асуултыг шийдэх эрхчүүд чадвар байхгүй. Клэн зөвшөөс их хөрөнгө авах үйл хөрөнгө клэн зөвшөөдөг тартсан. Дан нэмэнт маржинал алын эсний бүс тэргүй. Өөрийн ган зарлсан. Ийм одоо сайн дүрэн хүмүүсүүд ажиллаж байгаа шүү дээ энэ чинь бол. Тэргүүлэгч гэж юм ярьж ирэв үү гэхдээ тэргүүлэгч бол тийм юм шийдэх хэрэг байхгүй манай бүх болон дөрмөр бол тэргүүлэгч бол өдөр тутмын ажиллаад хэлцдэг ажлын хүмүүс тэр дүнэс бол бүх албаны бүхчүүдийн эрен бизнесдээ тогтоох юм бүх ажлыг бол одоо цэцэн дэвдэ хурл шийддэг барилдааны дүрм гэдэг юм аа кизэнэс наашаа тэгээд гараад ирсэн юм шүү дээ энэ холоо байгуулагч нэмдэр дамжуулж ирэх ус түрүү бид чинь төрөлтэй барилдааны алдарч улаан авддаг байшингалаа авддаг бид чинь тийм байсан шүү дээ тийм дөлмжлттэй юм чинь тэргээр л явах хэрэгтэй байх юм одоо энэ маргаанаас болоод сүултээ олон нийтээс нэг ийм үг яриа гарч байна шүү дээ манай нөөё байна аврагууд гараад энэ асуулыг нэг тийш шийдээд хагалчаасаа тэг юм бол одоо зүүнний магнат гарна гэж булаацдахгүй амарч юмэр маргааш наадам цагтаа ихлээсэ гэж санаа зовчихлээ. Яг одоо бидний чинь би бас нэг юм боллоо. Чамд тийшэлэхдээ сая одоо ингээд байжсэн чинь цолны амжилтаар нэрмэлэх боллоо. Гэхдээ зэрэг би баярлаад зодөг шүдгээ ирээд та тий. Гэхдээ юм хэлмүү байна дээ. Яг одоо нэ тарамаар хийж гэж гарыг. Тэгээ юм үнэхээр намайг зүүнний магнаар гаргаж байгаа юм бол би нэг одоо хойд нийлээ наадам ихтэй би өөрөө хөлж гисч чадахгүйж болчих юм билүү. Тийм учраас би одоо энэ нэг гисчдэг алхдаг байсан дараа гараад нэг тугаан тойроод нэг нэгэн даа би барилдах шаардлага байхгүй л дээ.
нэгэн даванд гачис хөөхдөө тухандаа нүнсэд сайн бохгүй дараа миний хөгж явуулчихад би нэг эренбэ зилээ зүүнний магнаар нэг ихтэй зилээ гарах юмсэ гэж бодоод зодшууд ирээд олоод авсан чинь биш юм ба штэ. Жишээл нөгөөх эренбэ гэдэг юм чинь дор ярьж ирсэн юм ба штэ. Тэгэхээр надад мөнгө би бол яасан бохгүй мөнгө бол 6 төрөөс дамдан 5 төрөөс. Тэгээ би хоёр их хөөт 10 төрүүлчихэд тэгээ би хоёр бүхний хойно би одоо 35 жил гарсан тий. 35 жилийн үгэлхүү гараад харин хохирлыг ихэдсэн. Тэгээс болно энэ бичэн дээр 4 бүх 8 бүх точхлууд маш их одоо хохироод юм баггүй нэг. А тэгээд одоо тэр хохирлыг үзээд амсаа төвчээд би одоо юу ч хэлээгүй. Би одоо цаашдаж юу ч хэлэхгүй. Би энийг юм бол одоо нөгөөх бүхэн холбооны гаргасан жүдэггүй хин нэг учраас би жүдэгтэй байшин үгтэй хэлнэ. Тэгээ өөр бүхэн албан тууны хэлчихвэл бол намайг зүдэггүй гэж одоо нэрлдэг юм лээ. Би бол Монгол өхд байдаггүй нэг зүдгийг үе болгосон. Тэр юу гэвэл хайсан бүхэн татч усахдаг. Дээр нь яснаас ирсэн хайсан бүхэн татч усахдаг баг толгойн дөрвөөр хайж гараад дэвэл өчтдөг байсан. Би энэ бол адилхан тамирчид үед спортынхаа чадвар өсөлж байгаа болохоос хой битүүр найз күндлэг сэтгэл сайхан зүдгийг гаргаж татч усахдаг тэр жишгийг тогтоосон. Миний шавнаар одоо 100% татч усах нь одоо нийт бөхчүүдийн 80% нь унгсан бөхөн татч усахч гээд дэвдэг болсон. Энэ бол одоо би бас жүдэг юм аа л гэж бодож байгаа. Тэгээ бол жүдэггүй гэж одоо үзээд байгаагийн одоо шалтгаан хаана байдаг юм бэ мэд? 35 жил бодож явсан юм а та маргааш гаргах чуул яа тийм. Үгүй яах вэ тэгэхгүй шүү дээ. Дархаа өргөд эрмэлхгүй. Мөнх удгаараа дээр миний урдл гарна шүү дээ. Эхлээрийн дээр 10 жилээр нэрмэлээд тийм жишг тогтоод одоо зөвний мангаар 80 мянга кавар гарах юм байна гэдэг ингэх юм бол би гарна маргааш. Гарна би ёслон тэр бүхэн күндтгэн. Би бол бүх амьдралдаа ганц бүх барилддаг л надад өөр мэдчих чадах юм байна. Энийнд л бүх амьдралаа зориулсан би. Бүхэн бүхээр барилдлаа та. Бүхэн бүхээр барилддаг бүх шинжлэх ухааны хөгжүүлэлээ би одоо бүгдтэй л олоо та. Бүх юмд бүх насаа зарж байгаа. Одоо 74 нас хүрчээ морин жилтэй. Эний хүртэл би ингээ явж байгаа байхгүй. Тэгээ тэгвэл би баярлна. Тэгхгүй гээд гомдохчгүй. Тэ. Тэ. Үгүй боддог бол би маргааш түүний магны булацлаа магны авчихгүй. Бас баруун магныхаа булацлах байх юм да. Тэгэхдээ би бол ингэж бодож जैन. Би хоёр зүйлийг л хэлэх гэж бодож байгаа. Аа. Бүхийн холбоо бол нэгдүгээрт хууль ёсны байгуулга биш шүү. Хууль ёсны субъект биш. Ямар сариуцлахгүй л ахгүй шүү дээ. Наадын төв хөнсдөг танаа нэвтрүүлж дамжлаа хэлье. Хоёр дагаад та нарын одоо ерэн бичсэн өсгөөнийг төрүүлж гаргана гэдэг ерэн бичэн буруу шүү. Өнөөдөр бүхний барилдааны амжилт цаан чинь аз жаргал мөн хэрэгтэй хоёр даар мөнхөө төрхөн баян хүмүүсээр хэрэгжчихсэн явж байгаа тэр хэлсээр аргаар энийг одоо ерэн билээрээ. Сүхөтийн хэлж байгаа зөв шүү. Энэ чинь ерөнхийлөгчийн зарлигийг гаргахтаа сунтсан байгаа юм шүү. Тэгээ данзан бол нэг өдөр гэж яриад байгаа юм. Өдөр чинь бол өдрөө цагийн хэмжээ гэдэг чинь өдөр дотоод цаг байдаг, минут байдаг, секунд дэл байдаг. Бид чинь тийм нэр өрсөлдөж ирсэн. А тэгээ тэр нь мэдхгүй байна. Нэг секундын дөрөвч гэсэн, нэг цагийн дөрөвч гэсэн одоо шийдэн гараад тэр усуд яг намаар нь хийсэн байгаа тэд нар бол. Тэр одоо цагаан тэгж ярьж байгаа тэр юуны бол 2004 онд гэн 2004 онд одоо сүхбатан дарахаа өргөж ил хүлээр бол ээ төрүүлээ дарахаа өргөн бодол хангажээ. Тэгээ дараа нь 5 жилийн дараа өсгөө юм болсон шүү. Тэгээд энийгээр гаргасан гэж байгаа. Тэр бол одоо бүхэн холбооны сүлжээтэр нэрмжийн дараа тогтоогд өгсөн байх шүү. Сүхөт аварга зодгоо тайлал 7 жил барилдсангүй шүү. Тий, тэгсэн тий. Өсгөөр аварга тасралтгүй тэрнээс бол 7 жил болсон. Тэгээд хоёр бүхэн гооны чанарыг харьцуулахаар харилцаа илүү барилдсан байхгүй ээр. Гаргасан тэр дааны чанар байгаа харуулъя танд. За энэ бүхний холбоо ингэж гаргасан. Өсгөөр 14 удаа шүгүрсэн. Сүхөт аварга 11 удаа шүгэрсэн гэж. За, өсгөөр аваргыг 2 удаа тавд авсан гэсэн байна. 6 давсан, 1 удаа давсан гэдэг. Ингээд дэрмэл авсан гэдэг. Энэ бол тайлбар. Зүгээр хүний толгой эргүүлэх гэж өөрөө наад юм төвөөс бүхэн хүмүүс чинь алууны хүмүүс байдаг болохоор энэ ч замитгүй шүү дээ. Тэр хүмүүсийн толгой эргүүлэх гэсэн тайлбар. Түүнээс энэ юм байхгүй. Тэр минийхийг ингээд тооцчих гэдэг юу гарч ирэх юм бэ? Аа минийхийг тэр тооцоод өгөөдөө тавд авсан хэвэл надад бол одоо Монгол хамгийн олон 260 авсан хүн шүү дээ. Өссөн байх надад. Ийм хүн байхгүй. Насан туршдаа. Тэгэхээр ч одоо би энэ ийм дими юм гаргаж ийм шүүмэн өсгөж байгаа болохоос энэ түүхтээс өлөөгдөв ш.
энэ үед энэ эрэмбэлх асуудал аз жаргал мөнхөд төрөлтөөр хэрэгжиж гисэн. Дээшээ их компани бүгд төрөлтөөр хэрэгжиж гисэн байх дараа чинь сүхөт кэвдөл хэрэгжлэл явах юм шигтэй. Тэр ямар ч үжилэг байхгүй. Эгээр хуурын дөрвөн вариантаар сүхөт үр дээр юм бийжлэх байгаа юм. А амжилтын тооцох гэдэг ганц вариант төр бол эсвэл энд үр дээ гарах байгаа юм. Тэгэхээр одоо хэрэгжилж байгаа арга барил нь бол энд илүү даваагаар одоо өнгөлж байгаа шүү. Өөрөөр хэлбэл аз жаргал хэмжээний мөнхөрд нь их хэн баяр мөнхөд хоёрын ичлэгээ сараа үзэхэд бол өдний чинь бол кенин их ойд кенин одоо уулд авсан бай нэг наадам бидгээр нь эрэмбэлж гисэн байж шүү. Тэгэхээр бүлийн байж байгаа юм одоо гарахгүй ингээ яваад шүү. Яг бид хоёрын ярьж байгаа асуудал дээр сөхөт аврагаас байр суурь илэрхийлсэн. Өчигдөр манай сургуулигч очоод арай гөрөө авдэрсэн. За энийг сонсъё үзэгчтэй. Тэгээд 2006 оноос өмнөх амжилтыг ингээ тооцоод үзэхээр би 2004 онд Монгол Улсын дархан аврах сольны болцлыг биелүүлсэн одоо ийм дүр зураг харагдчихаг. Тэгэхээр өсхөөр аврагыг миний дээр эрэмблий гэх юм бол 2004 оноос өмнөх одоо он жилүүд болж тарах гэдэг юм аа. Би өсхөөр аврагын дараа эрэмблэгдэх гэх юм бол өсхөөр авраг 2009 онд дархан аврагын болцлыг хангасан 2010 оноос хойш би амжилт гаргасан болчих гээд байна. Тэгэхээр ийм нэг авсалдаагүй юм болоод байна л та. За энэ 2003 оны баяр наадмын хууль тэгээ хэн зориулагдсан хууль юм бэ? Хэрэгтэй хууль гарсан юм. Бид нар мэдэхгүй. Эдний ямар ч л байсан 2003 онд тэр хуулиар л хууль гарсан байх хамаагүй. Гарсан байх тэр хуулийг хэрэгжүүлж байгаа арга нэг л байж шээ. Тэр хууль гарсан бол одоо тэр тав зүйлс нь мөн хэрэгднийг азгаар хань гаргах чигтэй. Өөрөөр хэлбэл чигтэй. Тэгэхээр одоо бид ихэнх жишээ байж шээ. Тэгэхээр ийм бүдээх юмар өөрснө ажилтг мөртлөө нэг хоёр хүн дээр ярэ шат хөдлөө юм яриад явж байгаа. Тэгтэл таа гаргачлаа. Байхгүй шүү дээ. Өөрө арга гэр гэж хэлж байна шүү дээ. Тэг юм байхгүй. Дархан аврагуудын эрэмблэхгүй үснэг юм байдаг. Тэг ер нь манай болвол шүү дээ. Бидний өгчүүдийн дотор бол бүх судлаачдын дотор үздэг нэг юм болвол энэ их ихөө төрүүлээгүй авраг ямар авраг гэдэг юм гэсэн тийм яриа байдгийн шүү. Тийм учраас өсхөөр бол одоо энэ ихөө төрүүлж чадах байсан байсан. Тэгээ чаддаг учраас одоо өнөөдөр яг үүсээ юм бэ зүйлэл одоо сүхбатын дараа ирэн бэ зэлчихээ гэж би эцгээсээр хэлмээр байна энэ бол. Өдөр ер нь ер чи нэгтэр савтаа юм шүү. Энэ цаашдаа яригдээд шинчлэгдээд гараад ирнэ. Нэг хоёр дугаарт бол ер нь би бол эцсийн эцтэр нь энэ баян наадмын тухай энийг дархаа оруулах хуулинд их хартай байх шүү. Энэ хуулиар буруу хууль гарсан шүү. Энэ хууль ч одоо гараад нэг хүн зориулсан хууль гэдэг үүсээд үүсээд. Олон судлаач нэг хүн зориулсан хууль, эсвэл зориулсан хууль гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хууль яагаад гараад одоо өшөөлчлөв? Комбайк өшөөлчлөв. Буцаж одоо эсвэл өшөөлчлөв байгаа хууль. Сүхөт багтж явж байгаа дотор нь. Энэ хууль хүн зориулсан хууль гаргасан юм шиг. Хууль одоо тэгээд энэ чинь өшөөлөх хууль юм уу одоо ямар хууль юм? Тэгэхээр ч одоо ийм альгийн хуулийг гаргаад хэрэглээд энэний эзэн болгоомж төрч. Энэ бүх хөдөлгөөний эзэн бол гомчд орж байхгүй. Тэгээд нэмдэрж данзан батэлд наврах одоо хэдэн хүмүүс энэ чинь энэ бүлэг болсон байхгүй. Наврах одоо ингээд үндэсний бүхэд улс төр их нэгт ойрхон байдаг болчлоо шүү дээ. Өөрийнхөө нэр дээр барилдуулдаг, нутаг аваахаа нэр дээр барилдуулдаг гэдэг. За таал захиргаатлын бидний хэлгээ захиргаатлын нийгэмд барилдж байсан, зах зээлийн нийгэмд барилдж байсан юм тэр үед улс төр яаж нөлөөлдөг гэсэн үндэснийх баяр наа. Ямар ч нөлөө. Танд нөлөөлж байсан уу? Нөлөөлөхгүй. Юусэн нөлөө. Надад бол хэдэн бол дарагын нутгийн гүн Батмур царгийн ах бивэн шиг хамж үзчихсэн юм. Би харж үзсэн юм нэг ч их хэдэнтэй нь юу үзэж үзээгүй. Баяр наадмын хүч гарал барьж ирсэн. А хэдэн бол дарагын сүүлийн үед бол надад бол нас хэд хүрч байгаа юм лээ гэж асуудаг байсан. Тэргүй нэг юм гэж ойлгодог учраас дагцын үйлх хэд нас байна вэ гэдэл гэдэг баримж авчихсан баг. Хэдэн бол дараа баян мөнхөг үнсээд мөнхөд үнсээгүү гэдэг юм ярид тим. Хэдэн бол дараа кенийг ч үнсэж байгаагүй. Би хэдэн бол дараа үнсүүж үзээгүй. Ингээл өгнөс чөдлийн нэг одоо юм амдирулдаг байхгүй. Тэгээд тэр мөнхөт бол эртөө одоо бүр их чухмаар өдөрлж ийлээ л дээ. Хоёр дарга минь одоо миний аврах цолыг өгч гээч гээд. Тэгээд би одоо өгөхгүй бол хайтан жив сумын наадмын барид дэж би даах гэтлэх юм гэж би хэлээ зогсчихсэн гэж. Гэсэн ухаа шивж ийн тэр цэдэн балдараа самбу дарга үүсгэл өгөхөд харж чадахтайга юм дээр ухши харсан зогсч. Тэрийг тэр асуудал бол цэдэн балдараа самбу дарга хөр оролцдог шүү дээ. Шалгалдаг шүү дээ. Шад уу. Тэр бүхэн бүх олон тэргүүлэгчд мэддэг байхгүй. Ягаад мөнхөд авраг өгөөгүй юм бэ нэг жил? Хоёр төрх авраг өгөөгүй. Тэр бол мөнхөд алхиудаг. Залуу үед үлгэр дөөрөөлгөө. Диний бала юм ярьдаг.
ясултангүй гэдэг нэрээр өөр баялагдахыг хийс хүртэл яах вэ гэж ягаад тэгээд барилдуулсан учраас төлөвлөх авраг нөгөө нэг жил өнжээсэн. Нэг юм яриа байдаг үнэн үү? Зүүний магнат бүх хэлдэв. Тэгсэн чинь зүүний магнат мөнх тавар гардгүй. Тэгээд ам авдгүй. Ам авдгүй. Ам авдгүй. Наадамч болон намайг үзэх гэж ирсэн юм аа. Таныг үзэх гэж ирээгүй юм аа. Яа дий. Тэг тэгж ясна тий. Үнэн үү? Тэнгэр юм. Тэг мөрхөө юм ярьдаг юм болов уу энэ чинь. Бол над миний мэдхэл бол би нэг 80 жилийн агаар билүү да. 81 онд ч гэсэн жин амхтул охид авын доо байсан юм гээд байдаг. Бүх хэлдэг наад. Бүх амхтул бүх оочтой байгаад амхтулдаг. Нэг төрийн чинь өрн бит авраг авахгүй би ч авахгүй болохгүй да. Би бол хэлсэн миний ахын хөсөрөнгөө гэдэг хөөхд авсаар дөрөв. Тэг над дээр тавьчих. Энийг баян мөнх сэрэнхөө юм уу авахгүй байх. Мөнхөтийн их чинь нэг хөөхд авсан. Тэр авах хөдтэй гэдэг би явах гэсэн чи хүү яагаад авах зогсдаа гэд Сэлэн Батар гэдэг гарын онооны шүүгч байсан. Тэр намайг болохгүй аврагтаа журмаан бодох хэрэгтэй. Мөнхөт хийж авчиж дараа нь авах шүү та. 81 онд юм асуул болж ирсэн. 81 онд тэгээд би өчнө зогсчих мөнхөт хүрч ирсэн. Тэгээд юм мөнхөт хүрч Сэлэн Батар загнас юм. Чи дамаа авахгүй яах. Би тэр донгосч үгүй ханьс судалж яваад ирж байгаа гэж. Тэгж хэлж ирсэн би бүр ягсан. Ханьш. Ханьш өдөө ямар ханьш гэдэг юм тэр. Ханьш гэдэг чинь тэр тавгандал хэргэлдэм тэр Монгол амьдралд ямар үг бол байсан юм бөө бэ тийм гэж ирсэн байхгүй. Тэгээд гих мэтчлэн одоо дэмий юм их ярьдаг. Залуучууд бүлгүүд байдаггүй гэдэг нь чинь одоо аврал нэг дөөгөн шүү дээ. Ээр хэнээс шатгалаа. Тэр сэдэн бол байгаа самбуу дарах хүн мэдсэн мэдээгүй юу ч байна. Ухт өвчдөг гэсэн үгтэй. Харин явж өгд юм байхгүй шүү. Харин бол яамдын сайд нараар бол холбооны даргаыг тавьж ирсэн юм. Өөрөөр хэлбэл Юмбиж яв сайд, сангийн яамны бүхэн холбооны дарга байсан. Жамын генерал байсан. Дараа нь Хурц сайд байсан. Гүрэрэгч Баатар байсан. Бүхэн холбооны дарганыудыг одоо тээр бас нэг тийм тулхтаа одоо нэг харьцуулттай хүнээр тавьдаг байсан. Тэгд бол тэрэнд бол сонгол монгол гэж болдгоо тэр үеэр нэг томьсон генерал гэж заал гэд бид жившээ. Бид бол энэ одоо бидний хувьд бол сахилгатай хөрөнгө хэлбэл ер нь бүхэл дээдлдэг л байгаа юм л дээ. Хөөнд дээжилж ижил бид одоо өнөөдөр одоо юунд энэ бүхнийхэн төлөөд явж байгаа байхгүй чи. Үндэсний бүхний холбооны дэд тэргүүн Данзангоо бас нэг ноцтой эмэлчлээлтэй хэвлэхэд 2002 онд Сүхва таврагаас допинг илэрсэн юм аа. 2006 онд өөрө шинжилгээгээ өгөхгүй зүгцсэн юм аа гэж. Зодгоо тайлах шалтгааныг хамгийн сайн мэдэх хүн бол та. Юунаас бол зодгоо тайлсан? Шалтгаан бол ерөөсөө л хоёр сүхватыг хавчих гэсэн. Эсвэл унаад амгт бол нэг хоёрын даваа унаалтыг маш хүчтэй хүмүүсүүдийг тавьдаг. За тэгээд допингийн шинжилгээтэй холбоогүй юу? Допингийн шинжилгээтэй холбоогүй. Тэр бол допингийн шинжилгээ яасан гэдэг нь тэр бол ирээдүйд тийм тоолдооч уу? Одоо энэ бол гүтгэжил байгаа гүтгэлэг. Тэр түүнес шүү лөө тэр хоёр сүхватыг бол залхаас нь бол бүх холбооны бодлого. Энэ бол энэ ийм л өдөр барилдах ямар ч боломжгүй боллаа багшаа. Би энэ наадмаар миний барилдаан дуусах юм байна гэж над хэлсэн юм. Наад мөгөлөө. Тэгсэн заа яах чи сайн барилд. Дараа нь хуйлаа ярина гэсэн. Тэгэл над ямар ч юм өгдөг үгээгэд л зодогтой айсан. Би бол одоо үүлээс үүлээсэн. Сочир дээр гэсэн юу ч үгүй мэдээгүй. Тэг би энэ хөгчин бол 62 хэлгааны менежментэд жоохон годоор банд илгээрээс л авсан юм шиг. Тэгээд яг уу да сайн мөч өсөн хөгт би хайртай. Тэгээд хөргөн мөргөний асуудал хамаагүй л дээ. Би бол энэ миний шав гарцаагүй миний гараар одоо би хөлсөнгөө. Тэгээд ингээд хавччихдээр яваад байдаг. Хүмүүсүүд одоо баян мөнх аврагын хөргөн болсон учраас тэр хавччихжээ гэдэг юм. Тэр биш. Биш. Энэ бол одоо тэр батэрдний хайсан хэрэгтэй хүн. Яа ойсук бат ойл. Тэвэр өшө хонзон одоо тэр холсон замд бүх юм л одоо өргөж дээ ингээд явж байгаа. Тэг. Олон нийтийн хандлага бас ямар байгаа юм бол бид хоёрын ярьж байгаа сэдвүүд дээр үзэгч та бүхэн бас сэтгэлдээ илэрхийлж болох юм. 7139911 гэсэн шууд дэфири утсанд холбогдоод үзэгч та бүхэн бидний ярьж байгаа сэдвүүдээр бас байр сууриа илэрхийлж болох юм аа. Наадамч болон маргааш баяр наадам цагтаа эхлээсэй л гэж хүсэж гордж хүлээж байна. Тэгээд түмэн олон энэ хоёр дархан авраг бас хүндлээсэй л гэж харж байна л та. Тийм болохоор одоо та бүхэн бас манай дархан аврагч бол энэ асуудал дээр өөр өөрсдийн байр сууриа илэрхийлж байна. Сумын газар авраг бас тэгжилсэн юм байлээ. Өсгөөр авраг зүүний магнат сүхө таврахыг гаргачаасаа би оронд нь байсан бол тэхэл байсан. Өнгөрсөн онд гаргасан бол энэ он дахиад гаргачихад ямар асуудал байна гэж. Энд өсгөө юм биш шүү дээ тэр чинь. Өөрөөр хэлбэл өсгөө авраг мэдж байгаа шүү дээ. Аз жаргал мөнхөрдөн хоёрыг ингэж ярьмэлсэн.
эхэн баяр мөнхө төрийн ингэж ярьмсэн. Би энээр эренбинд бас байж болохгүй гэдгээ өөрө хүмсэлэх хэрэгтэй шүү дээ. Би бол ягаад гэвэл өсгөө ийтүүл хэлэх гэж байна. Миний дүү яах вэ? Би одоо ажилхан хөөгтүүд миний. Тэгээд миний хөөгтүүд одоо хөөгтөө хөвд эцгийн сургалтад бол чи наад маа нодин жил төвчөөтэй гаргасан юм бол чи энэ жил дахиад баруун манад гарчих. Түүнээ та хоёрын урддан гарах хойноо гарахаас барилдаан угчаалтгаад өгөхгүй. Энэ хоёр бол одоо кинч урд дэрэн бизнес гэсэн наадмын одоо дээд зэнд нөлөөч чадахгүй. Тийм болсон юм бол. Тавын даваа даваа дэше өгөхгүй нөлөөлөхгүй шүү дээ. Тав дахь өрхөөс өргөн байхгүй юу. Харин зүгээр дархан аврах цол одоо ингэж авсандаа баярлж ороо чи. Тэгээд энэ артмын хүндгэр гэдгийг би хэлмээр байна. Би бол тэгнь. Би тэгсээч ирсэн юм. Би бол артмын хүлэг төрийнхаа наадмын хүндэд ер нь баяр наадам одоо бүхэлдэгч юм бол төр артмын холбоос юм байна. Эзэн Шингэсийн үеэс ч одоо энд нэр ингэж уламжилж ирсэн юм шүү дээ. Тэгэхээр артмын төр үеийн баяр наадмыг л амглан сайхан гэж жийл болоод даадах гэж артмын битгий гэж үүмгүй л. Битгий бүхэмдүүл сэтгэл санаагаар таалал бус тийм юм битээ харагдвал бид бол артмын хөөгтүүд төрийн ивэлд байдаг хүмүүс артмын төр хүрээл дээдлж явъя. Би одоо тийм үг хэлмээр байна. Тэгээд энэ дээр бол одоо Сүхбаатыг бол би одоо хэлмээр байна. Чи бол бас тогтун клецтэй байгаараа гэж би олон төмний нүргэлий. Эсвэл ярим бол чи төвчээд нэгтэй төвчсэн юм төвч. Энийний дараа бид нар уучраа олноо. Чи энүүнд яарал хэрэггүй. Тийм учраас чи баруун талынхаа одоо юунд Сүхбаатын дараа ирэн бэжлчихэл гэж би нөхрөөсний хувьд хэлмээр байна. Бая өхөний хувьд бол нэг настай хүнийг бол эцэггүний хувьд хэлмээр байна. Тэгвэл чамаг олон төм хүндлэн. Жинхэнэ Монгол өхийнхан одоо энэ ёс заягийг сайхан хадгаж хамгаалж өгөх юм байна. Удамтаач хүн чи өвөгийнхаа нэрийг ч бодох хэрэгтэй. Би ийм үг хэлмээр. Тэгээ миний ард тем бол одоо амглан тайван жоох юмнаас одоо битгэ кимэрч янз болоороо. Энэ бол тэгтээ тэргүй бидний хооронд байдаг маш их маргаантай ажил. Энэ их маргааныг бол үндэсний үгийн холбоо юус гэж юм шүү. Би төвчээртэй 35 жил хүлээгээд одоо өнөөдөр өсгөлтөр данзан хэллээ л дээ. Энэ асуудал бол мөнхөт бай мөнхөрийн тухай ярих илүү үс гэж. Тэгэхээр би босаад цамц юмсэд усанд ороод би маша үүсгэж гараа явчих. Ягаад гэвэл би энийг хэл ясаалаа сууж болохгүй. Ягаад илүү үс байдгийг. Тийм. Ягаад жишээ дээж үү. Манай үзэгч холбогдсон байна. Сонсъё. За. Байна уу? Оо байна өдрийн мэнд. За өдрийн мэнд үргэ. За ганцхан үг баян аврах хэлдэг тийм. Энэ бүх юмны буруу том дэрэсэл гончтарч. Энэ бол одоо ард түм бол танд нэг байна. Өнгөрсөн борооны хойноос туу нэмэр үг нэг үгэд шүү дээ. Тэрнтэй утгах нэг аа. За ингээд бүх хүн Монгол хүмүүс минь сайхан наад хөтөөрөө хоёр авраг маань нэмээ яваад үнэхээр одоо энэ олон хүнүүдтэй маш олон одоо юм бодит мэдээлэл өгдөө. Ингээд баян мөнх аврагдаа урт удаа наслахыг эрүүлэн чи хүсээрэй юу. Эрүүлэн хийх үсэ яа гэж. За ингээд үзэгч та бүхэнд бид маргааш үндэсний их баяр наадамд хүчит бүхийн байрлалын зүүнний магнаад аль дархан авраг гарах вэ гэдэг асуудлаар бид бас баяна аврагын байр суурийг сонсож та бүхэн шууд ярилцлага хөргөж байна. Яг одоо эзэн Чингисийн талбайд Чингисийн өшөөнд хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа ёслол ажил эхэлж байна. Та бүхэнд бас шууд үзүүлээ. Ингээд манай шууд эфирт хүрэлцэн ирж бидэнтэй ярилцсан баярлалаа. Маргааш таныг үндэсний их баяр наадмаар манай наадамч олон харж байгаа. Та бас 35 жил дотроо бодсон зүйлээ гаргачихад ер нь яадгийн гэсэн асуудал байна тийм ээ. Эргэлцсэн асуудал байна. Ашиг байвал гаргая л дөө. Ашиг байхгүй бах уу? Баруун магнаг бас булаацтай дэхлэх юм ахна. Энд ямар ч байсан тэр өсгөө цохоо төрийн байдлыг харъя. Энэ хоёр хүн зүйн магнаулууд ихэр хэрэггүй бол би гарсан ч яадгийн зүйн магнагийн би эзэлдэг дүрэн нуухын дагав эзэлье. А хэр мөнхөт гарг зүйн магнаа. Би бол өнөөдөр энийг эсвэл би баруундаа эсвэл гүцэх юм над нэгч байхгүй. Би харин мөнхөт гардаг юм бол би илгэр зүйлээд мөнхөт таврга та 6 төрөсөн би 10 төрөсөн гэсэн та ирэн байра гар гэгээ зүйн мөнгө гаргачихвэл би баруун мөнгө гарах бэлэн байна. Би цаашдаа энэ асуудлаар бол нэг их зарга хийхгүй. Би ер нь их гомдж их хавчих живсэн. Тэгтээ би үг хэлээгүй юмсэн. Энийг л би ард түмэндээ хэлж явъя гэж бодож байна. Би мэддэгш юм шиг байлээ дөө. Замийн дээр уучлаарай. Хамаагүй ярьсан болоод яг би бодсон л ярьсан шүү. Тэгээ зүүнний магнаад гардаг дахиад зүүнний магнаасаа дагж харна гэж асуудал хөөрхий гэхэл. Тэгээд тэгээд ашиггүй болох юм бол хөл гар мөстөгөн дээр золиосон төч шүү.
Хүлцэн ирсэн баярлалаа танд. Сайхан надаараа. Эзэгтэй асуудлаар надтай бас юм ярьж, сайхан миний дотрыг нээж өгсөн явдалд төвдөө баярлалаа. Тэг. Их баярлалаа. Ортуудаа наслаараа. За. Үзэгч та бүхэн бас сайхан надаараа. Чингисийн талбай, Чингисийн хүчинд хүнд сэтгэл үзүүлэх ёслолыг та бүхэнд шууд амжилт үзүүлье.
Ясгэн чөмөхтэй пицца. Пицца хат.